Монгол Улсын Их Хурлын 2016 оны сонгуул хололсын анхаарлыг татж байгаа. Өнөөдрийн байдлаар гадаадын дөрвөн улс, түүнээс гадна холбооны бүгд найрамдах Герман улсын Конрад Аденауэрийн сан, Америк нэгдсэн улсын бүгд найрамдахчуудын олон улсын хүрээлэн, Азийн чөлөөт сонгуулийн сүлжээ зэрэг олон улсын байгууллага 240 гаруй сонгуулийн ажиглагч ажиллуулах хүсэлтээ ирүүлж Монгол Улсын сонгуулийн ерөнхий хорооноос ажиглагчийн ирэх аваад байна. Түүний дотор сонгуулийн асуудлаар мэрэгшсэн дэлхийн томоохон байгууллагуудын нэг болох Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын ажиглагчдын баг 20 гаруй орны 180 гаруй ажиглагчаас бүрдэж байна. Энэ багийн бүрэлдэхүүнд орсон Америк нэгдсэн улс, Австрал, холбооны бүгд найрамдах Герман улс, Итали, Исланд, Канад, Оросын холбооны улс, бүгд найрамдах Солонгос улс, Румын, Финлянд, мөн Франц зэрэг улсын ажиглагчид сонгуулийн бэлтгэл ажиллаас эхлээд сонгуулийн бүх үе шатыг, түүнчлэн сонгуулийн өдрийн үйл ажиллагааг урт болон богино хугацаагаар тус тус ажиглах юм байна. Ийхүү олон улсын ажиглагчид Монгол улсын Их Хурлын 2016 оны сонгуулийн явцыг өргөн хүрээнд ажиглаж, улмаар хүндлэнгийн дүгнэлт гаргах юм гэж сонгуулийн ерөнхий хорооны хэвлэл мэдээллийн төлөөлөгч мэдээлэл өглөө.